талтай элчин сайд та. Нэвсрүүлэгт тавтай морилно. Намаг өрсөнд талархаж байна. Энд ирсэндээ баяртай байна. Your previous experience. Таны Бээжин, Шанхай, Тайпэй, Мумбай гэсэн Азийн томоохон хотууд ажиллуулсан туршлагатай. Харин одоо Монголд амьдардаг. Шилбэл 500 гаруй ажилтнтай Гуанжоу консулын газартай харьцуулбал Монгол төсөөр санагдаж байгаа баг. Юуны өмнө таныг Монголд элчин сайдаар ажиллах саналыг хүлээн зөвшөөрөхөд юу нөлөөлсөн талаар ярихгүй юу? It's a great privilege for me to be Юуны өмнө Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Обама намайг улс орнууд төлөөлж Монгол улсад цуух элчин сайдаар томилсныг би нэр төрийн хэрэг гэж үздэг. Өнгөрөх 9-р сард энд ирэхээс өмнө би Монголд ганц чудаа ирж үзээгүй байсан. Гэхдээ энэ алдаагаа засахтаа маш их баяртай байгаа. Монгол бол Америкийн нэгдсэн улсын хувьд стратегийн түнш. Бид Монголд ардчлал хөгжснөөс хойш 25 жилийн турш туршилж байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Ирэх жил Америкийн нэгдсэн улс Монголтой дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойг тэмдэглэх гэж байна. Америкийн нэгдсэн улсын хувьд Монгол бүс нутгийнхаа маш чухал орнуудын тоонд ордог. Манай туршилт улам тэлж байна. Бид цаашдаа Монголтой хамтарч улам их хийх зорилготой байгаа. Ийм учраас би энэ томилгоог маш сайхан боломж гэж хүлээж авсан. Яагаад Монголыг сонирхуулсан гэж? Яагаад Монголыг гиснээс монголчууд өөрсдөө энэ асуултад хариулах ёстой болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл зүүн хойд Азиадаа Монгол улс маш хүчтэй ардчлалыг байгуулж чадсан. Энэ утгаараа Монгол улс Америкийн нэгдсэн улсын хувьд маш чухал түнш болж чадсан юм. Таны төрлөх Колорадо мужи Монгол улс монголчуудтай ойр дотн харилцаа холбоотой байдаг. Үнэн, би үүгээр бахархдаг. Тэнд олон монголчууд сургуульд өсөж, мөн ижилхэн муур амьсгал, цаг уртан хотуудын хооронд сайхан харилцаа тогтсон. Тийм ээ. Эдгээр нийтлэг зүйлс таны ажлыг ямар нэг хэмжээгээр хөнгөвчлөх болов уу? Ямар ч байсан намайг Монгол ажиллаа эхлүүлэхэд энэ ойр дотны харилцаа тодорхой хэмжээгээр нөлөөлөх ёстой. Монголын нарлаг, цэлмэг хөхтөнгөр, цасан бүрхүүлтэй үйлс миний төрлөх нутгийг өөрөө ирэхгүй санагдуулдаг учраас энд ажиллах тухтай сайхан байна. Хүн хоорондын харилцаа бас маш чухал. Таны хэлснээр Колорадод ихтэй сургалт төгссөн олон монгол хүн байдаг. Тэр дундаа Монголын төр засгийн дээд удирдлагын зарим гишүүд ч бас тэнд төгссөн нь Монгол Колорадогийн харилцааг улам бүр ойртуулдаг. Манай элчин сайдын яам хүн хоорондын харилцааг улам бэхжүүлэхийн төлөө ажиллаж байгаа. Өөр нэг онцлох үйл явдал гэвэл энэ жил Инх тайвны корпус Монголд үйл ажиллагаа явуулж эхэлсний 25 жилийн ой тохох гэж байна. 25 жилийн өмнө Инх тайвны корпусынхан анх Монголд хүл тавьсан түүхтэй. Иймээс бид хүмүүс хоорондын харилцааг зудаатгаж хамтын ажиллагааныхаа 25 жилийн ойг ёс төртэйгээр тэмдэглэх гэж байна. And based on your observation of course what do you think that the Америк болон Монголын ойр дотны харилцааг юун дээр тулгуурладаг гэж боддог вэ? Ялангуяа одоо Монголд хамгийн хилцэгж байгаа үйл явдлуудын нэг бол яа харахгүй Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч сонгууль байгаа. Тэр дундаа Дональд Трампын тарьж байгаа шүүгээ. Америк нэгдсэн улс Монголын ойр дотны харилцааг тэгэхээр юугаар тодорхойлж болох вэ? Юуны өмнө манай хоёр орон хоёулаа ардчлсан улс гэдэг нь хамгаас чухал. Ардчлалын олон үнэт зүйлсийг хуваалцдаг. Үүнээс гадна бид Аз Намхан далайн бүс нутагт нэг зорилготой. Аз Намхан далайн бүс нутагт Инх тайван хөгжил цэцэглэлийг дэмжих зорилготой. Иймээс Америкийн нэгдсэн улсын хувьд Монголд ардчлал өөсж хөгжснөөс хойш 25 жилийн турш түншилж хамтран ажиллаж байгаагаа нэр төрийн хэрэг гэж боддог. Манай хоёр орон батлан хамгаалахын салбарт идэвхтэй хамтран ажиллаж байна. Хүмүүс хоорондын харилцаа холбоог бэхжүүлж байна. Өмнө хэлсэнчлэн Инх тайвны корпусын 25 жилийн ойг тэмдэглэх гэж байгаа. Үүнээс гадна би Монгол ажиллах хугацаанд хоёр орны эдийн засгийн харилцааг сайжруулахад анхаарна. Монголын эдийн засгийг аль болох төрөлжүүлж Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийг хичээнэ. Монголд эдийн засгийн эрчимтэй өсөлтийг эргүүлэн авчрахын төлөө ажиллах болно. And we'll of course cover the economic subject. Ярилцлагын туршид бид эдийн засгийн сэдвийг заавал хөндөн. Харин одоо Монгол дөрнөж байгаа арчилсан үйл явц, нийгмийн амьдралын чиг хандлагыг та хэрхэн дүгнж бодлоор ярилцж болох уу? Монгол улс арчлын замыг сонгоод 25 жил болчихлоо шүү дээ. Монголын ардчлалыг дөнгөж хөгжлийнхөө эхэнд яваа гэж хэлнэ. Америкчууд бид ардчлалыг тасралтгүй явагддаг үйл явц гэж үздэг. Эцэс төгсгөл гэж байхгүй. Ийм учраас ерөнхийлөгч Обамагийн хэлснээр Америкийн нэгдсэн улсад ч гэсэн нийгмээ илүү төгс төгөлдөр илүү боловсронгуй болохын төлөө чармааж байна. Бид Монголын ардчлалын үйл явцыг зөөчихт явж байгаа гэж үздэг.
Энэ замд нь бид Монголд дэмжлэг үзүүлэхийн төлөө ажиллаж байна. Түүнчлэн Монгол улс Аз нөхөн төлөөн бүс нутаг шинээр орж байгаа өөр ардчлан орнуудад гараа сунгаж сэтгэлийн дэм үзүүлж байгааг бид өндрөр үнэлгийн зэрэгцээ энэ хүчин чармайлтыг тууштай дэмжиж байгаа. Афганистан, Кыргызстанаас хүсүүлээд Мьянмар хүртэл хит хитэн газрыг дурдж болно. And with regards to the very first question I asked, Азид гарч байгаа олон өөрчлөлтийн талаар ярилцсан. Японы эдийн засаг зогсон байдалд орчихлоо. Солонгосын хавьгийн нөхцөл байдал бүхэлдээ тодорхойгүй байна. Харин Хятадын улс төр эдийн засгийн нөлөө бүс нутагт улам бүр нэмэгдэж байна. Ийм нөхцөлд тухайн бүс нутагт баримтлагдаж Америк нэгдсэн улсын байр суурь хэрхэн өөрчлөгдөж байна вэ? Ерөнхийлөгч Обамагийн засаг захиргааны үед Америк нэгдсэн улс Аз ТВ-г онцгой анхаарч эхэлсэн. Энэ бодлогыг манай үндэсний эрх ашиг сонирхлын шууд тусгал гэж хэлж болно. Америк нэгдсэн улс үргэлж Номхон талын бүсийн гүрэн байсаар ирсэн. Цаашдаа ч энэ байр сууриа хадгална. Америк нэгдсэн улс бүс нутгийн хэмжээнд инх тайван хөгжил цэцэглэлтийн уур амьсгалыг бий болгохын төлөө ажиллаж ирсэн. Үнэн хэрэгтээ Аз Номхон талын бүс нутагт явуулсан Америк нэгдсэн улсын бодлогоос Хятад маш их хоцсон. Бидний хүчин чармайлтаар бүс нутагт бий болсон тогтвортой байдал Хятадд хөгжин цэцэглэх боломжийг бүрдүүлж өгсөн юм. Азийн чиглэлд баримтлаж байгаа Америк нэгдсэн улсын бодлогын хүрээнд бид Хятадтай эерэг ажил хэрэгч хамтын ажиллагаа хөгжүүлэх зорилготой. Америк Хятадын харилцаа жилээс жилд бэхжиж байгаа. Тухайлбал саяхан цаг уурын өөрчлөлтийн асуудлаар амжилттай хамтарсныг дурдж байна. Бид Хятадтай цаашдаач дэлхийн хэмжээнд түншлэх болно. Монголд ажиллах хугацаанд нэг тэргуунд хийж гүйцэтгэхийг хүсэж байгаа томоохон нэг зүйлийг мэдэж болох уу? There's a long list. Маш урт чагсаалт гарах баха. Гэхдээ нэгийг нэрлэх бол ил тод байдлын гэрээг эцэслэх гэж би харуулна. Гэрээг эцэслэх нь Америк нэгдсэн улсын компаниудад Монгол улс бизнес хийхэд бэлэн гэсэн тохиог өгнө. Таниуд Америк нэгдсэн улс Монголын одоогийн харилцааг бодитогоор хэрхэн дүгнэж байна? I would describe them as strong, robust and forward looking. Би манай хоёр орны харилцааг эрчимтэй хөгжиж байгаа мөн алсыг харсан шин чанартай гэж хэлнэ. Өмнө нь хэлсэнчлэн бид батлан хамгаалахын салбарт маш эрчимтэй хамтраж ажиллаж байгаа. Энэ жил бид Америк Монголын хамтарсан хэрийн сургуулийг 10 дахь удаагаа зохион байгуулах гэж байна. Энэ удаагийн арга хэмжээнд өмнөхөөс ч олон хүн оролцсон. 20 дугаар сарын 1-нд би 5 толгойдох сургуулийн нэгдсэн төвд бүрэн хэмжээний ёслолын арга хэмжээнд оролцсон. Бид Монголыг дэлхийд дахинд инхийг сахиулах үйлсэд нэр төртөө оролцож байгаа явдлаар маш их бахархдаг. Монголын цэргүүд дэлхийн хамгийн халуун цэвүүдэд инхийг сахиулж байгаа. Энэ учраас Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчин Монголын хүчин чармайлтыг дэмжиж байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Та өмнө нь Монгол улс Колорадо мужийн харилцааны талаар ярьсан. Гэтэл Монгол Аляска мужийн хооронд бас сайхан ойр дотнод харилцаа тогтсон. Аляска мужийн үндэсний гвард Монгол цэргүүдтэй хамт Афганистанд үүрэг гүйцэтгэснээр энэ түншлэл эхэлсэн түүхтэй. Энэ харилцаа Яванда улам хөгжиж, өөр олон салбарт өргөжин тэлсэн. Тухайлбал гендрийн хүчирхийллийн асуудлыг дурдж байна. Whole host of issues, Arctic construction. Монгол улс Аляск муж олон салбарт хамтран ажиллаж байгаа. Үүнд хойд туйлын нөхцөлд байрлал барих төсөл багтаж байна. Өөр төслүүд ч бий. Ийм учраас би манай хоёр орны батлан хамгаалахын харилцааг маш эрчимтэй хөгжиж байгаа гэж хэлнэ. Мөн улс төрийн хамтын ажиллагаа бас хүчтэй байгаа. Үүнээс гадна бүс нутагтаа ардчлалыг хөгжүүлэхэд оруулж буй Монголын хүчин чармайлтыг бид тууштай дэмжинэ. Энэ жил нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн хүрээнд бид Монголын талтай маш нэгт хамтран ажиллана. Дэлхийд дахинд хүний эрхийг дээдэлж ардчлалыг хөгжүүлэхэд хамтран ажиллана. Монгол улс болон Америк нэгдсэн улсын хамтын ажиллагаа өргөжиж байгаа. Ялангуяа улс төр дипломат харилцааны тал. Үүнээс хизээч дээр байгаагүй байна. Гэхдээ өмнө дуусчлан эдийн засгийн харилцаа бодиттой үр дүнд хүрэхгүй. Хоёр улсын хоорондын худалдааны хэмжээ 5 жилийн доод түвшинд хүрээд байна. Энэ нь ямар нэгэн зүйл буруу байгааг харуулдаг шиг.
surely that something must be wrong. Well, I think it shows that something must be done. Энэ бүхэн ямар нэг зүйл хийх ёстойг харуулж байна гэж би бодож байна. Тиймээс ч элчин сайдаар ажиллах хугацаанд хоёр улсын харилцаанаас эдийн засгийн хамтын ажиллагааны асуудалд голчлон төвлөрөхөөр би сонгож авсан. Миний эдийн засгийн арга хэрэгслийн багцад 3 зүйл багтсан байгаа. Нэгдүгээр нь хөрөнгө оруулагчдын итгэлийг нэмэгдүүлэхийн тулд Монгол улсын засгийн газартай хамтарч ажиллана. Сүүлийн үед гадны хөрөнгө оруулагчид Монгол улсад хөрөнгө оруулахаас зайлсхийх болсон. Учир нь тэд Монголын хөрөнгө оруулалтын орчныг тогтворгүй гэж харж байгаа. Ха газрын хөрөнгө оруулагчид найдвартай, тууштай, тогтвортой орчинг хайж байдаг. Тиймээс ч бид үүнийг сайжруулахын тулд Монгол улсын засгийн газартай хамтран ажиллах болно. Хоёрдугаарт бид Америкийн нэгдсэн улс Монголын хооронд байгуулсан ил тод байдлын гэрээг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Миний бодлоор гэрээний хэрэгжилт нэгэд амжилт олж, Америкийн нэгдсэн улсын компаниудад Монгол улс бизнес хийхэд нээлттэй гэсэн тохиог илгээх боломжтой. Ерөнхий сайд тань сүүлийн үед ингэж хэлж байгаа шүү дээ. Харин эдийн засгийн багцад маань багтаж байгаа сүүлийн арга хэрэгсэл нь мянганы сорилт. Одоогоор мянганы сорилтын корпорац болон Монгол улсын засгийн газар хамтран хоёр дахь ээлжийн мянганы сорилтын компакт гэрээг боловсруулж байна. Энэ нь Монгол улсын цаашдын эдийн засгийн хөгжилд тодорхой хувь нэмэр оруулна гэж бид найдаж байгаа юм. Та мэдэж байгаа ах л да, мянганы сорилт бол төр болон хувийн хөвшлийн түвшлэл. Энэ чухалгаараа мянганы сорилтын хоёр дахь компакт гэрээ нь Монгол улс дахь Америк нэгдсэн улсын хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг нэмнэ гэж найдаж байна. Speaking generally, of course, what ерөнхийд нь арах юм бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа Америкийн нэгдсэн улсын бизнес эрхлэгчдэд ямар чиглэлийн дэмжлэг илүү шаардлагатай байдаг вэ? Мэдээж таны хэлсэн урьдчилсан нөхцлүүдээс гадна. Тэдний хувьд хууль эрх зүйн хэрэгжилт тогтвортой байхыг хүсдэг. Тэд гэрээ хэлцээр нь халдашгүй дархан байхыг хүсдэг. Ингэж хэлвэл илүү ойлгомжтой байх. They're looking for reliable, consistent. Ер нь л хууль тогтоомж, тогтвортой, тууштай хэрэгжих орчныг хайж үүдэг юм. Хөрөнгө оруулагчдын урмыг хугалдаг нэг гол асуудал байгаа нь хилийн хаалтын тухайн асуудал. Тиймээс ч бид Монгол улсын засгийн газарт хүсэлт тавьж, Америкийн худалдааны танхим болон бусад газруудтай хамтран хилийн хаалт тавих тухайн асуудлыг шийдэхээр ажиллаж байна. And when we look at the overall map of doing business, Монгол бизнес эрхлэгчдийн бүхэлд нь харуул Америк нэгдсэн улсын зарим аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа гайхалтай сайн явагдаж байгаа. Caterpillar, Boeing, мөсөлийн үйлчлэгний салбарын компаниуд хүч төрөн орж ирж байна. KFC, Pizza Hut гэхчлэн. Гэхдээ мэдээж эдгээр нь олонхийг төлөөлж чадахгүй байна. Таны дурдсан тавигдах шаардлага уртч нөхцлөөс гадна Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулагчид Монгол улсыг хөрөнгө оруулах боломж гэдэг утгаар нь хэрхэн мэддэг вэ? Хангалттай мэддэг болов уу? Right. So we're working very hard to try to build some of that awareness. Бид энэ талаарх ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэхийн тулд нэлээд шаргуу ажиж байна. Хамгийн сүүлд Америкийн нэгдсэн улсын худалдааны яамны хятад Монголын асуудал хариуцсан дид сайдын орлогчийг урьж авчирсан. Танай нэвтрүүлэгт мөн өргөдөн оролцсон шүү дээ. Түүний альчлын зорилго нь зарим талаараа Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулагчдын хувьд Монголд ямар боломж байна вэ гэдгийг судлах байсан юм. Альчлын дүнд тэрээр Монгол улсад ирэх Америкийн нэгдсэн улсын худалдааны төлөөлөгчдийг тэргүүлэхээр болсон. 4-р сарын ихээр ирж магадгүй. Бид ерөнхийдөө хоёр салбарт анхаарал хандуулахаар тохиролцсон. Энэ нь Америкийн хөрөнгө оруулагчдын анхаарлыг татна гэж бодож байгаа. 1-р нь хөдөө аж ахуй. 2-р сэргээгдэх эрчим хүч. Энэ хоёр салбарын хувьд Америкийн технологи туршлагыг Монгол улсад үр ашгаа өгнө гэж найдаж байна. Мянганы сорилтын эхний ээлжийн гэрээгээр Монгол улсад нэлээд өргөн хүрээг хамарсан эрэг өөрчлөлтүүд гарсан. Тухайлбал, үл хөдлөх хөрөнгийн бүртгэл гэх мэт. Харин мянганы сорилтын 2-р ээлжийн гэрээ нь голчлон ямар асуудал дээр төвлөрнө гэж та бодож байна? Миний өмнө хэлсэнчлэн Монгол улсын засгийн газар болон Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорац хамтран 2-р компакт гэрээг боловсруулахаар ажиллаж байна. Тиймээс ч гэрээ эцэслэгдээгүй энэ үед голчлон анхаарал хандуулах салбар болон хэрэгжүүлэх төслүүдийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй юм аа. Гэхдээ гэрээний хүрээнд Монгол улсын эдийн засагт чухал ач холбогдолтой салбаруудад Америкийн нэгдсэн улсын хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг татаж чадна гэж найдаж байна. Is it difficult to give us гэрээний хилцэл үйл явцтай холбоотойгоор цаг хугацааг бидэнд хэлэх боломжтой болов уу?
Энэ оны эцэс буюу 2016 оны сүүлээр бид мянганы сорилтын 2 дахь компакт гэрээний хүрээнд хэрэгжүүлэх төсөл болон бусад зүйлсээр тодорхой шийдэл хүрчгсэн байна гэж найдаж байгаа. Одоогоор гэрээ хэлцээрийг боловсруулах ажил хийгдэж байгаа. Эдийн засгийн асуудлууд руу эргээд анхаарлаа төвлөрүүлж хандуулъя. Яг одоогийн нөхцөл байдлыг харахад гадаадын хөрөнгө оруулагчид Монголыг орхиж байна. Манай улс газар зүйн даллагдмал байдаг нь зарим тохиолдолд боломжийг хязгаарлаж байдаг. Тухайлбал хөрөнгө татах тал дээр ч юм уу. Тиймээс бид хөдөө аж ахуй болон сэргийг эрчим хүчний салбарт анхаарлаа хандуулахар шийдсэн юм. Учир нь эдгээр салбаруудад үйл ажиллагаа хэдийн эрчимтэй явагдаад эхэлчихсэн. Тиймээс ч Монгол улс байгаль орчны хувьд өрсөлдөх чадвартай давуу талтай гэж би бодож байна. Мөн үүнээс гадна экспортод гарах бүтээгдэхүүнийхээ тоог нэмэх боломжтой юм. So agriculture, for example, 30% of the Mongolian population is engaged. Тухайлбал Монголын хүн амын 30% нь хөдөө аж ахуйн салбарт ажилладаг. Энэ бол эдийн засагт орох хувь нэмрээрээ уул уурхайн салбарын дараа орох том салбар. Тийм учраас Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалт технологи туршлагыг ашигласнаар малчтын орлогыг нэмэгдүүлэх, Монголын эдийн засгийн өсөлтийг дэмжих асар их боломж байгаа. There's also significant potential for exports of meat, other food products, other мөн мах хүнсний бусад бүтээгдэхүүнүүдийг бүс нутгийн орнууд руу экспортод гаргах асар их боломж ч байна. Сэргээх эрчим хүч ч ялгаагүй. Одоогоор Монгол улсад нэг салхийн цахилгаан станц ажиллаж байгаа. Мянганы сорилтын эхний ээлжийн гэрээнд хүү төсөлд хувь нэмрээ оруулсан нь надад маш бахархалтай санагддаг. Цаашлаа салхиулан нарны эрчим хүч гарган авах илүү их боломж ч байгаа. Инженер Монгол улсын иргэн тойрон дахь зах зээлүүдэд бүтээгдэхүүнээ экспортлох боломжтой. Харин ярилцлагын эцэст би танаас нэг зүйлийг асуумаар байна. Монголд ажиллах хугацаанд нэн тэргуунд хийж гүйцэтгэхийг хүсэж байгаа томоохон нэг зүйлийг нэрлэж болох уу? There's a long list. Маш урт чагсаалт гарах байх. Гэхдээ нэгийг нэрлэх бол ил тод байдлын гэрээг эцэслэх гэж би харуулна. Одоогоор энэ бол миний хамгийн их ач холбогдол өгч байгаа зүйл. Өмнө хэлсэнчлэн гэрээг эцэслэх нь Америкийн нэгдсэн улсын компаниудад Монгол улс бизнес хийхэд бэлэн гэсэн тохиог өгнө. Мөн энэ нь надад Америкийн нэгдсэн улсын хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг Монгол улсад татах ажлаа үргэлжлүүлэх боломжийг олгох юм. Үр дүнд нь Монгол улсын эдийн засгийн өсөлт нэмэгдэж төрөлжих боломж бий болно. Тиймээс ч хийх ажлуудынхаа тэргуунд үүнийг нэрлэнэ. Адагтай альжин сайд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Баярлалаа. Тантай ярилцахад таатай байлаа.